За өнөөдрийн бичлэгээр би миний хичээлийн цөхөнд юу юу байгааг харуулъя. Хамгийн ихэнд мэдээж усны сав. Нэг нь өнгөгүй, нэг нь өнгөтэй урал өнгөлөгчнүүд. Охин болгоны цөхөнд байдаг усны сав. Бас тэгээд төш. Мэдээж хөрөнгөөс л бидэг. Бас пенал дотор үзэг харандаа шугам балуур тэгэл ер нь танд бий пенал байдаг юм надад л байгаа. Энэ косметик байд дотор энэ хоёр дээ сам гол байсан байхгүй. Тэгээд би сайн гаргацсан. Бага шүү. Тэгээд гранада бар энийг өлсөн үедээ хэвэл өлсдгөн билээ. Ер нь нилээн үлд таач дээ билээ. Ни утас байна. Мэдээж маск. Маска сайн зүүх хэрэгтэй шүү. Бас гараар идэхээр. Нэрээ гар ариутгахч миний зүгт байсан шүү тайцсан юм бол. Ни чихв цэнэглэгч хоёр бол байнга ингээд орооцлоо явж идэг. Грууфч. Бас нэг маск. Тэгээд ойлгомжтой хичээл ном жилийн дэвтэр байгаа. Ном байгаа. Сүгэлтэн. Миний бууж байна. Миний бууж нэг 3 дугаар сарын үрийг харах уу? За ингээд миний цүнхэнд иймэрхүү юмнууд байдаг. Хичээлийн цүнхэнд. Богинохон ч гэсэн бичлэгийг таалагдсан гэж найдая. Таалагдсан бол subscribe хийгээд лайк дараарай. Дараагийн бичлэг үргэлээ. Түр баяртай. Аньё.